Тавтамаар үтгчтэй эргэд дайлаа болон гараа уулзаж байгаад таатай байна. За, ер нь бол нийслэл салаад байна. Чи нийслэл салаад сонссноо сая Австралид. Тэгсэн. Аа, ямар нэг сайн. Би яг тэгээ ярьжтэй гой бууц хийгээд нийслэл салаадтай гэсэн яг тэгээ хийжтэй. Яг гоё шээ. За, төмс маань бол болсон нэг сойсон байгаад тэгээ би хэд юм төмсөө нэг жоохон нялцгаад байдаг. Яг нэг жоохон нялцгаа болчихлоо шээ. Аа, тэг. Би яг л нөгөө нэг яг ингээд таардаг шээ. Тийм, тэгж болох ёстойсэн. Гэхдээ аа, энэ маань асаах нөгөө яраанда халаад гэдэг чинь ийм юм бас турч байгаа юм. Бас ялцгаан гоё. Нухшин юм нийслэл туртай хүмүүс байдаг байхгүй юу? Бас гоё шээ. Хойлол гоё юм. Аа, тэгэд энэ дээр бас нэг юм хэлэх мартчих. Энэ маана өнөөдөр ашиглаж байгаа энэ хям маань агүй гоё юм. Зөөлхөн юм хайлтдаг хям байгаа л бохоо. Чан мэл хям байна. Бүр юм бүр эвгүй сайн чанцсан хям байна. Тэхингүүд нь би амар том хэрчичлээ ер нь бол. Тийм. Аа, харин тийм ээ. Тэгээд одоо санаатай хутгахаасаа өмнө тийм. Гараа угаах хэвээр сейф гардараа. Тийм, угаалгүй яах. Тэгээд монголчууд байна бол одоо салаатыг бол яг цагаан сарын үеэр бол хутгахтаа нэг юм шар паалантай ховнд хийж байгаад тийм. Нэгтэй хоёр гараа ин гүнзгий төрж байгаа юм ингээд тас тас гэдэг. Зарим нь ийм шууд палантай юугаа ингээд төмөр хаалгараа кинг кинг гэсэн сайхан зурлаг таа гэдэг. Тэгж тэгж зурч сайхан угаан гутлаа тэрэндээ дахиад. Тэгснээ ингээд ингээд сайхан зурснаа. Мэ амсхуу гэ гараараа. Ойгоо эн чинь Монгол ах байхгүй тийм. Тухайн үед ямар ковид гэж байсан биш үсэн. Хойд зургтаа гарч байгаа учраас арайч ч ингэхгүй байхгүй болохгүй одоо энэ ч бас тийм. Аа тэг нэг юм дутуу байгаа юм байна. Өндгөө хэрчэн штэ баян өндгөө. Өндгийг бол ерөнхийдөө ингээд ингэжлэг гэдэг тийм. Өндгөө хичгийн ингэн заяа. За. Би нэг заанаа ядчих наа хүн дөөрэдэг ч юм уу гүү ч юм уу. Гэхдээ чи ер нь яг Монголд анх удаа салаад хийж байгаа юм шиг ярих юм. Ер нь бол бүгд мэдж байгаа тийм. Би яг нэг энэ нийслэл заавал зүгээр. Банкны хувьд бол ингэж хийдэг шүү гэж ярьж байна. За. Өндгний шараа ингэ хийчих. Хийчих. Энэ шар бол угаасаа бутарч шүү. Бутарна тийм. Энийг гэрчих нь бол цагийн гарц. Тийм ээ тийм. Тийм шийдчихэж байгаа. За энэ өндөг маань нэг хагараад жоох юм мутатд орсон байна. Тэгтээ уургаар баян шүү дээ. Өндөгшөө өндөг шиг баян өндөг шүү дээ. Баян өндөгний давуу тал нь ер нь жоохон босод өндөгнөөс жоохон том санагдаад байна. Тийм, тэгээ уургаар баян. Тэр уургандаа л байдаг хаа. Ялцч гүнээр уург нь амтагдсан байл л шүү бас. Австралийн өндөгнүүд бол яг л нэг юм. Уург нэг юм дээ витамин. Манай энэ тахиандаа байдаг хөх. Манай Монгол тахианууд ч бас хямар тааш тийм. Хил амтай гок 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 гэлээ ирүүт. Хилээ хил амтай бас зүгээр тийм. Д витамин өгөөч ээ өндөг Д витамин ингээ болоод байна шүү дээ гэхэл тэ. За тийм энэ өндөгний хэрчилт бол ёстой хамаагүй. Энэ хам наадах ер нь том том. Чи хяма том том шүүс юм чи ер нь том том яваа. Мороо нэгээ хошуу нэгээ нэг юм ажил нас байж дээ тэ. Гэтэ гоё шүү дээ ер нь бас хошуу нэмэл гоёо. Тийм. Гар нэмж болохгүй. Би бол гар нэмэхт бол дургу. Чи хэлсэн ш нийт салаатыг хоёр хүн төмсөй хэрчиж болохгүй. Заавал тэ. Нэг хүн нэг хэмжээгээрээ явнаа. Яг зөв. За би нэг гараа угаагаадах сев картаар нэг угаагаадах уу та. За тийг чи одоо салаад амсах. Хойло би биенийхээ гарнаас амсах уу? Гой одоо юу ятсан юм чи? Сев картаар угаачих. Би ч юм гарнаас өгөө чи бас гарнаас аа зөрүүлж юу? Тийм яг нэг Монгол ахугаараа явах уу? Энэ хэр болж давсан таарч юу гэгээд. Маш танаа гэдэг нь тоглоом сүтэр шар палантай хувь байсан биз дээ орсон юм. Байлгүй байдэн тэр чинь ерөөсөө яг дом тий тэр тий тэр чинь цагаан сараар салаад автуулдаг байхгүй бус үйдэн цэвэрлэгэнд ашиглчдаг оо арай тийм биш тэгэж болохгүй за арайс тэгдэг юм аа тэгүр яг арай байхгүй шалаа угаас нь хоолоо гэж хэлсэн юм яриад нэг оол ин моон байхгүй яг мульт перпус цэвэрлэгэнд ч болно хоол хүнсэнд ч болно тий манай маска хаяа бас жоон хэтрүүлэх дуртай ер нь тий тий яа тий зүг шти гэтээ хүмүүс энийг хинч дүүрэхгүй байхгүй ер нь бол тий маска ховын цалаад хотсон ховын унга цэвэрлэгэнд ашиглах гэсэн ингэ тий энэ бас манайх ч бас арай боловсртсон шти гэтээ хүний одоо нэг амны юу гэж одоо гайхам шиг юм да манай маска бол ер нь хэдэ дэйли шоугаар бол дандаа энгийн хоолнууд хийдэг ер нь хэдэ бүгдийн хийдэг хоол гэдэг хэлдэг хэрнээ ам нь бол бүр амар дээд зэрэглийн тогооч хийдэг л хамгийн гайхамшигтай байдаг л да Одоо нийс салаад гэвэл за ерөнхийдөө бол ингээл хутгаал тэгэл ингээл ерөнхийдөө ингээл айгүй энгийн мингийн гэл тэ. Тэр нь л одоо энэ хүний одоо тоглож байгаа чадвар гэж хэлдэг байгаа гэж үгээр л үү тэ. Ер нь за ерөнхийдөө бол би төмсөө яндлаа ээлдэг тэ. Төмсөө ийг төмсөө бол ингэж халбгаар хийн гэж мгил тэ. Тэгээ төмсөө бол би нөгөө хүт усан цайх дургуу ер нь бол байглаар нь гой хөргөчдөг. Хүт усанд ингээд нөгөө сагаад ч юм ингээд яцхаар ер нь төмсөн ингээм амтгуулчод идэв юм. Угаасаа хэнтэй мэлээ шүү дээ тэ. За мэдээж сүүлийн үед нийслэл салаад гэсэн чинь шинэ үеийнхэн мэдхгүй байлаа. Тийм шүү дээ. Хооны газар руу нийслэл салаад аа хөө ихтслээ наа чи хөө яд болж шүү. Хөө хөө байж байгаа хөө. Болог шүү. Амар хийгээдсэн шүү. Болог шүү. Энэ давсан дээрээс юм мэдхгүй шүү. Усын давс цум юм аа ямар ямар давс эргэлдсэн шүү.
За мэдээч миний. Нийс салаад гэсэн чи мэдхгүй байлээ. Миний хайртай орегано. Түмсний салаад гэсэн чи аа за за гэж хэлсэн Паска. Тийм тийм тийм. Тийм мэдхгүй юм байна. Байгаа байгаа. За тэгээд орегано хийдсэн, давс хийдсэн маш баг. Одоо юу? Сахар хий. Аа сахар бас юм тийм. За одоо амийн гол одоо зэвсэг бол одоо энэ байгаа. Слободог юм аа зугаа шүүд. Харпэ. Энэ бол машинаар бол бензин. Яруусо 95, 98 энэ. 98, 98. Нийс салаад бол яруусо майны зүгээрээс таашаач олдохгүй юм л үү. Тий. Майн оо чи өнөөдөр жоохон яагаад байгаа юм бэ? Яасан юм энэ? Чигээр штэ нэ. Чи яг л миний амлах юм нэ. Жорын дангууд юм чи да. За за за. За. Одоо хамгийн гоё хэсэг бол одоо энэ ялангуяа юм помидортой нь бол бүр тэгээ айгүй гоё баавар тасахнаа энийг. Аа. Бас ингэж хийх ч юмс гоё шттэ бас ингэж хийж байгаа юмс ингэ кей яасыг хэргэлдэх юм дээр анаас гэдэг. Зүгээр ээ спонсор их уу. Тэр шиг л дээ. За гэхдээ ер нь бол майонез бол ихтэй гэж бэдэг өндөө салаатанд ихтэй тусмал гоё юм дий. За энэ ч бол гоё юм да. Харагдчихэв. Монгол улс маань ер нь тэгээ баг Нийс салаад барыг үндэсний хоол шиг. Тэгээд мэдээгээр хаан ирчих чадна хажууд нь очиж исэн үү? Тэг очиод очиод үгүй шттэ. Нэг тийм байдаг тийм бас нэг шомдох гээд. Тэгээд энэ жоохон хэлбэр нь жоохон сонир болчих шиг л үгүй шттэ тэр хичээл ам тий. Яаж ирчээд байгаа юм бэ гэж гэлээ. Ээ чи ингэж ирчихвээ гэлээ. За зөв энийг ч одоо өөр яах хэвтэй лээ. Одоо хөдөлсөн тийм юм яаж критик баймаар байна. Хойлон жоохон кранберрины жуус хийж үзв. Ана бета старын. Юу ч болох юм да. Ер нь одоо энэ жоох юм нэвтрэлсэн байгаа салгаж өгдөө. Жохон хийгээрэй хөшөө. Тэг нэ. Жохон. За яг бүр тагаар нь хийцээ. Хоёр таа. Сахар хийхгүй ээ зүтэ. Наа чи яг нэг хоёр хүүхэд нэг хоолны тоглоом тоглоод байгаа юм шиг болоод. Гайгүй байна. Гайгүй. Сэрхий хүүхдүүд нэг юм хоол хийж зөвшөөрөлд биш үү тэ. Маа чао аава маа гэдэг шиг болоод юм байна. Зөвшөөрөлд шүү. Зөвшөөрөлдгүй. Тэ. Оо. Дуучаан шал уулцж байгаа. За за тийм ээ. Чи юу яалчгүй скилтэй юм баас. Нийтийн хоолны баска гэж хэлдэг шиг зү. Тийм нийтийн хоолны. Тий. Тогооч мэрэг тогооч. Манай чгүй яах. Нэг 8 9 хүүхдтэй тий. Тий. Арай очиад ерөөсө нийтийн хоолыг хийгээд өгчдөг тий. За за. За за за. Помидортой. Манайц. Окей. Тэг гол нь эн чинь нөгөө нэг юм савлгаандаа сучрал байгаа хөөхгүй. Нөгөө нэг юм пиавер мявер савлгаад тэд нар чинь гэдэг. Алдагдaltaй байдаг хөөхгүй. Энэ бол ямар ч алдан гоохгүй ингэж байгаа. Ингээл ингээл бүр нь тусалж хэлдэг. За за. Сайхан долоод өгш. Хөөхгүй хайчилж байгаа л дотор талаар нь. Тий, тэгээс яг хоругаар ингэж бүр ингэж фүк гэж цэвэрлээл. Энэ нэр яг тэгдэг шүү тэ. За хоёр амс юм аах юм. За амс. За за жоохон байж байгаа яг нэвтрүүлэх. Өөр нэг жоохон хөргөч тэгээд хүүч жоохон хамраасан хамраагаа тий. Одоо наад чи жоохон нэг тийм бүлээхэн бахаар жоохон юу гээд. За за үзэгчдээ манай Баскагийн хийсэн нийс салаад маань бол үнэхээр гоё амжилттай бол та бүхэн сайн харсан бах. Дээрээс нь баг ундаа мундаа жуус игээд энэ бол нэлээд гоё болсон баха. Дараагийн хэсэгт бүгдээ гоё амсцгаая. Одоо бүгдээ хамтдаа хэсэг рекламын сурчлагын дараа эргээд студид уулзцгаая.